Өвгдийн өв төрийн бус байгууллага нь 2018 оны 8 дугаар сарын 1-ээс 21 хүртэл Төв Гандан хийдийн хашаанд сууж ажиллахаа аль биесээр мэдэгдээд 8 дугаар сарын 1-ээс 2-ны хүртэл суусны дараа шийдвэрээ өөрчлөхөд хүрэв. Шалтгаан нь юм болно. Хүмүүс хаанаас санхүүжигдэж байгааг их асуух юм. Ямар ч санхүүжилт байхгүйгээд үннээ хэлэхээр яагаад ч итгэхгүй юм. Хэн нэгэн чамайг санхүүжүүлж л байгаа. Чи тэр санхүүжилт олгодог цаад эзэндээ энэ үгийг дамжуулаарай гэд өнөөгийн хүн хэцүү амьдралдаа түүртэж уурсан нэгэн уурхаан гаргаж довтлох юм. Тэртээ тэргөө бохимдсан ардыг нэмж бохимдуулж байхаар улсынхаа эзэн төрийнхээ тэргүүнд хандаж ил загтал бичгээр шийдлээ. Өнөө хүртэл би зөвхөн аав ээж ах эх дүү нарынхаа дэмээр Монголынхон төлөө гэдэг зорилгоор нэлээд зүйлийг хийж ирсэн. Харин миний бүтээлийг үзсэн хүмүүс намайг ерөнхийлөгч Баттулгаас санхүүжилт авдаг гэж ойлгодог. Зарим нь бүр Баттулгаас санхүүжилт авдаг балиар амтан гэж довтолдог. Гэтэл үнэндээ би төсөв санхүү хөөсөлдөж хэн нэгний өмнөр хойгоор гүйж үтсэнгүй. Харин аав ээж ах эх дүү нарын шаналган мөнгө авч хэвлийнхэнд хандаж байсан юм үнэ. Тэдгээрээс зармыг дурдсан. Соён гэгэрүүлэгч телевиз Дундгов аймгийн Сайн цагаан сумын Уйзан багийн малчин Буддын шашны судлаач Адьягийн цолмон гэрлийг урьж соёл гэгэрлийн тухай сонирхолтой яриа дэлгэснээ та бүхэнд хүргэж байна. За тэгвэл 10% нүгэлийг номлодог юм басаа. За энэ буруу үзэл чинь нүгэл юм бол те энэ либерал үзэл нүглөө буйно. Энэ зөв үзлөө буруу үзлөө те. Зөв үзэл юм бол бид нарыг ямар хөгжил цэнгэлийн манлай төргөх вэ? Буруу юм бол бид нар ямар үр дагавар төргөх вэ? Энүүний тэгээд хэрвээ буруу юм бол энэ цаад учир шалтгаан нь юу вэ? Энийг ингэж одоо тэр бурхан шашин номлоод байгаа улсуудаас ингэж тодорлох нь шүү дээ. Ингээ хоёр талд бие нэ үсэхгүйгээр одоо гол нь бид нарт эв нэгдэл бид нарыг аврах цорын ганц юм гэдэг байгаа шүү дээ. 30 минутын хугацаатай үргэлжлэх энэ нэвтрүүлгийг хийхэд бол би соён гэгэрүүлэгч телевизэд 3 сая төгрөг төлсөн. Энэ нь надад их мөнгө байлаа. Аав ээж ах эх дүү нараа шаналган байж хатуухан хэлэхэд ээжээрээ дэнчин тавьж байж би энэ мөнгийг тэр үед гаргуулж байлаа. Дараагийн удаад дахиад надад 3 сая төгрөг зарцуулах хинч гарахгүй тул дараа нь өөрөө зургийг авч дүрсийг өөрөө найруулж эвлүүлж бүгдийг өөрөө хийж сурах шаардлагатай болсон юм. За ингээд 2015 онд Монгол Симба буюу оюун ухааны хаанчлал хэмээх кино бүтээгдсэн. Чингисийн томон төмөр морин зэргүүд тэнгэрээс газарт бууж тэдний догшин хаан ахин төрснөөр Монгол улс дахин хүчрхэгжин мандаж дэлхийн ертөнцийг жаргалтайгаар хаанчлах болно. За ингээд монголчууд дахин мандаж дэлхийн ертөнцийг жаргалтайгаар хаанчлана гэдэг нь үнэн байх нь. Астрономийн зөвлөлөөр болов. Энэ талаас нь буян нүгэл гэдэг энэ заагийг ингэж гаргаж ирж. Тий, ингэж гаргаж ирээ. Тэгээ энэ яриаг ингэж сонирхолтой хэлбэр рүү оруулахгүй бол энэ манай энэ шашны тэргүүнүүд маань өнөөдрийн энэ баруун бурхны шашнаа номлоод байгаа нь яг энэ төр ингээ яриаг нэгэ сонсоход ерөөсөө барууны үзэлтнүүд. Тэгтэл энэ барууны аюулаас сэрэмжлүүлсэн ийм аюултай байх шүү гэдгийг минь болор улс судлаач ингээ гаргаад ирж байгаа байхгүй юу. Тэгэхээр миний хувьд бол аль нь бурхан байх вэ тийм ээ? Энэ хүмүүс бол миний хувьд бурхад байгаа байхгүй юу. 2015 оны 5 дугаар сарын 10-нд 25 дугаар суваг телевизээр сацагдсан энэ нэвтрүүлэг зарцуулагдах 250 мянган төгрөгийг аав ээжээрээ гаргуулж байлаа. Тэр монголчуудын 700 жилийн турш хөгжүүлсэн тэр боловсролыг бид нар гаргаж ирэх юм бол биднээс хүлээгээд байгаа дэлхийн цаанчнд байна. Энэ хүмүүсийн хэлээд байгаагаар жишээлбэл энэ Баттулгын хэлээд байгаагаар энэ одоо бидний гаргаж ирэхийг дэлхийн хүлээгээс болж байна гэж байгаа юм уу? Би бол тэрэнд өрмөшөхгүй байна. За наадах чинь тийм учраас би хийсэн юм их байгаа. Тийм учраас 2016 оны 4-р сарын 26-ны энэ шууд нэвтрүүлэгт оролцсны төлбөр 100 мянган төгрөгийг мөн л аав ээж минь гаргасан. Харин энэ нэвтрүүлгийн дараа ээлжийн телевиз өөртөө надад санал тавьж нэлээд хэдэн нэвтрүүлэгт оролцох завшаан тохиолдсон юм. Эдгээр хүмүүс за Нострадамустай таны бодлоор одоо яаж холбогдож одоо энийг яаж тайлсан юм? Тэр монголчууд маань одоо ер нь тэр хэмжээнд очиход ер нь ингээд хуваар тооцох юм бол хичнээн хувьтай боломж нь одоо юуны потенциал нь гэдэг юм уу? Сэтгэхүйн царга хүрээнд гэдэг юм. Би боол гэсэн сэтгэлгээ байгаа даа шүү дээ. Тэр үзэл санаа. Цаад хогтхон сэтгэл. Шууд хэрэглэгч та хаан гэхэлэр чи хэрэглэгч хэмб. Хэм мөнгөтэй хүн. Тэгэхээр нөгөө эсрэгдлийнх нь хүмүүс маань боол болж өөрөх нь. Тий, хэм мөнгөтэй хүн. Тэгэхээр зэрэг шууд утгаараа би мөнгөний боол гэсэн
Энэ үзэл санаанд л өөрчлөлт орох нь гэж би ойлгоод байгаа байхгүй юу? Их гоё үг байна л да. Дахиад давтаад үзэх штеп хэлж. Надад их таалагдлаа надад. Монгол юм уу юу ухааны хаанчлал гэдэг тэр кинон дээр одоо энэ 10 дугаар анги дээр их байн гаргаад байгаа да. Одоо жишээлбэл тэр дахин цагаагч Чингис хаан бэ гэвэл одоо жишээлбэл Батулга гэл тавьсан те. За тэгээд тэр тэнгэрийн ташуур мөн домог амилсан тэнгэрийн ташуур цувралуудаа эдний суугаар цацуулах боломжоор хангагдсан. Зардал мөнгийг нь аав ээж ах дүү нараар ангаргуулж байгаад аль 2015 оноос л 21-р зуунд дахин заяагсан Чингис хаан бол улсын их хурлын гишүүн Баттулга байж болох ийм магадлалтай гэж хэр чинээгээрэн хэвлэл мэдээллийн хэрэгслээр ярьж мөн бүх чадлаараа эвлүүлэг, кино, ярилцлага, элдв юм хийж оролдох намайг хүмүүс Баттулгаас мөнгө авдаг гэж хардах нь бас ч аргагүй юм шигэ. Харин би эзэн шиг эзэнтэй, улс шиг улстай болоод сайхан Монгол орондоо сайхан амьдрахсан гэж энэ бүгдийг хийж ирсэн. Эцэст нь байгууллагыг гүтгэн доромжилсан. Ард иргэдийн шүдэх бишрэх хэрэгэд халдсан хэрэгээр шүүх цагдаад дуудагдах дээрээ тулаад байна. Үнэхээр гандан дэгчлэн хэд 10 цагаан буян үйлдсээр байхад нь буян бус нүгэл үйлдлээ гэж би гүтгэн доромжилсан бол гэмгүй хүмүүсийг гэм нүглээ намжил гэж буруу тулган шаардлага тавьж бусдыг хохироосон бол тэр нь зохих ёсоор шалгагдаад хэрвээ миний буруу болох нь тогтоогдвол би буруугаан хүлээж оноогдсон ялыг үүрэхэд бэлэн байна. Харин буйны байгууллага нэртэй шашны байгууллагууд үнэхээр буян үйлдэж байна уу, нүгэл үйлдэж байна уу гэдгийг шалгах мэргэжлийн хяналт шалгалт Монголын төрд бий юу? Байхгүй бол байлгаж болох уу? Монголын бурхны шашинд нийтөө гандан тэгшлэн хэд нэртэй хууль шүүх, хуульч цагдаагаар хамгаалагдсан хэдэн хүнийг би гүтэх хэсэх нь бага хэрэг. Харин бурхан багшийн нэрийг бариад хуургийн хувцс өмссөн хэдхэн этгээд Монголын ард түмнийг мэхлэн доромжилж Монгол улсын хувь заяагаар тоглох нь их хэрэг тул их хэргийг их хүнд мэдүүлж улсынхаа эзэн төрийнхээ төргөнд тандахаас өөр би хэн тандах вүлээ? Ерөнхийлөгчөөс мөнгө авчгүй гэж хардах нь таны эрх. Бас энэхүү хил загтлыг минь ерөнхийлөгчийн сонорт хүргэх хэсэг нь ч таны мэдэх хэрэг. Одоо бол надад нүүр номын найзуудаас өөр найдах зүйл байхгүй. Мөнгөөр хөдөлдөг орчлон хэдий ч мөнгөөр үнэлж болтгүй зүйл бас бий. Тэр үнэт зүйлийн төлөө Тэнгэрлэг Монгол түмэн нэгдэн тэмцэж чадна гэдэгт би итгэдэг. За юутайч та миний хил загтлыг болгоон үзээд цааш нь түгээ хэсхэн өөрөө мэддэггүй. Амар байна уу? Эрхэм хүндэт ерөнхийлөгчөө. Дорд миний бие дээд танаа зүрхлэн халдаж, ил загтал бичих болсны минь учир ийм буюу таалан болгоно. Миний бие 1997 онд номын багшид шавлан бурхны ном үзэж эхэлсэн бөгөөд энэ нь юуны төлөө вэ хэмээвээс хүүхдүүдийнхээ төлөө юм. Миний хүүхдүүдэд амьдраад үлдэх баян байгаль үлдээсэй гэж баатарлаг өвгдөөс шиг сүр жавхлангаан бадруулсан. Оройг эрдмийн оройд нь гарч ид хаваан гайхуулсан. Хотлолныг амар амгалан удирдах хосгүй жолоодогчд болоосай гэж би хүссэн. Түүний төлөө би номын багшид шавлан дээдийн ном зуралцаж, номд заасан дагуу явдал мөрөөн зассан. Хүн чаддаг л бол би чадах ёстой гэж. Хүүхдүүддээ аюулгүй найдвартай зам заах ёстой гэж. Энэ замаар явбал үнэхээр аюул байхгүй. Хожихоос өөр алдах юмгүй гэж баталгаатай үнэн замыг найдвартай сайн заахын тулд би бүхнийг өөр дээрээ турших хэрэгтэй болсон юм. Говийн бор толгодын дундаа гэрт ганцаар байхдаа ч хадан агуй, өвсөн овоохой, одон урцанд амьдарч хангай говьгүй хэрэн хэсж явхдаа ч хамгийн азтай, одтой, идтэй, хавтай, эрх дураараа жаргаж яваа хүн би л байлаа. Амьдрахад бүрэн боломжтой юм агуу байна. Хэрэгцээ зүгээр бид нэг яг өглөө ажилдаа явбал оройн ядарсан хүн ирээд өглөө ажилдаа явбал орой ядарсан хүн ирээд явах. Бид нэр хүн байх нохоо байх хоёрыг. Нохоо илүү жаргалтай. Нохоо илүү жаргалтай шүү дээ. Тэр зэрэгтэй ингээд чөлөөтэй гараад үзэх хэрэгтэй. Тэгээ өөртөө байгаад үзэх хэрэгтэй гэсэн үг.
шалгал цэнгэлийн замаар миний хүүхдүүд яваасай. Тэгвэл тэд наад зах нь амьд байглаас эрчимжиж эргүүлэн хүснэ. Цаашлаад багшийн дарамтан заалгаад шалгалт өгсөний дараа мартаад өнгөрдөг зүйлсийг байглаасаа шууд сурч, амьдрал ахуйдаа шууд хэрэгжилж, мэдэхгүй чадахгүй юм байхгүй болно. Дүнгээр хэмжигдэн сурч, цалингаар хэмжигдэн ажиллаж, хэрэглэгч үйлчлүүлэгчийн аясаар боссон бодож сэтгэдэг бидний үеийнхний алдааг миний хүүхдүүд бүгд автаасай. Таван настайгаас нь ардын сургууль хүүхдүүдийг хүчээр уулгаж аваад 5 метр хүүгэнд таглаж тавьснаас болов. Одоо миний хүүхдүүд толгой тараалан харааны шил зүгтээр тулаад. Алсыг харж холыг эргцүүлэх чөлөөг нь ардын сургууль миний хүүхдүүдээс булааж авснаас болов. Гэр сургууль хоёрын хооронд гэлдэрч дэлгэц сэртэн алсыг хараачлах боломж алдагдсанаас зөвхөн харах мэлмийн хаагдаа зогсохгүй. Үнэрлэх, амтлах, сонирдох, мэдрэх 5 мэдрэхүйн тагдарч эмнэлгийн харьяат хэнэгэн эрх мэдэлтний хараат болж өсч өндийнхэн. Өсөх наснаасаа өөртөө томцсон зүн хөөрч гэр сургуулийн хооронд гэлдэрсний хэрэг нь хэнэгэн эрх мэдэлтний мэдэл захирагдаж хэрэглэгч үйлчлүүлэгчийн аясаар босцож бодож сэтгэх боол тавилан туурчихын тулд гэж юу? Үгүй. Энэ гашуун хувь тавилан заавал байх ёстой зүйл биш. Энэ бол монголчууд бидний үеийн үед зайгаан авч явсан дэлхийн жишг. Дэлхийн энэ жишг амьдралыг оронгоор нэргүүлж, дэлхийд ноёрох боолчлын системийг үндсээр нь халж чадах хүч чадал бидний хүүхдүүдэд бий. Дэлхийд Монголын их амар амгалан тогтоогын гिचүүлэх эрэлт хэрэгцээ энэ цаг үед бий. Бидний хүүхдүүдийн залуу сэрэг тарих оюун номын гүнд шууд нэвтрэн чандын утгыг төвөггүй тайлж, мэл богд шиг нисдэг, дүгэлдэг. Энэ биеэ юу сансандаа ховрогдаг. Ид чидээр наадан цэнгдэг, идтэн шидтэн болж тодорохгүй гэж юу? Бодохгүй бий юу штэ те. Нисэх бол. Ниссээр байгаа бүр гэрлийн хурдаарч би явж магадгүй. Яагаад тэр зэрэг оюун ухааны нөгөө миний өрөө гэдэг юм чинь алга болчих. Алга болж эхэлж байна. Тэр болохоор зүгээр нэг хий үзэгдэл болж эхэлж байна. Үүнийг дагаад юу болох вэ? Идтэй, шидтэй монголчуудаас суралцах гэсэн дэлхийн оюутны цуваа нааш хөвөрч. Их эрдмийн төлөө эд мөнгө, өргөл барьц, юу байгаагаан харамгүй сэтгэлийн гүнээс өвөрлөн тэд Монголыг зорин ирнэ. Монголын өргөн уудам тал тэр чигээрэн дэлхийн хүн ардыг соён гэгэрүүлэх соёдын төв болж бидний цөөхөн монголчууд толгой тараалан гэгэрлийн замыг заах их багшаар тодорч Монголыг зорин ирсэн дэлхийн хүн ардыг соён гэгэрүүлэх үйл хэрэгт хүчээр өргөнө. Тийм цаг ирэхийг тэр цаг нь өдгөө бидний амьдарч буй энэ үе болохыг Бурхан багшаас эхлээд үе үеийн гэгэнтнүүд Монголын дээдэс язгууртнууд хутагт богдоо мөн өрн дорны эрт эдгөөгийн зөнч мэрэгд тав тодорхой зөвнөж айлдсан байдаг. Тэр айлдвар ёсоор бүх зүйл болж агуу Монгол сэрнэ гэсэн цаг тансарсны баталгааг миний бие төвөрлөн эмхтгэж түүхэн сурулж хөдөлдөг бөгөөд түүнд 21-р зуунд дахин заягдсан Чингис хаанаар тодорсон нь Монгол улсын 5 дахь ерөнхийлөгч та билээ. Энэ нь христизмээр ингэж, буддизмаар ингэж, тенгризмээр ингэж батлагдж байна. Мөн Ностор Томсын зөвгнөлтөд он сарын зөрөөгүй таарч байна гэж нэлээд олон зүйлийн баталгаа дэвшүүлж, нэлээд олон хүний дургуйслыг төрүүлээд байгаа билээ. Now is the late period of the last days. The prophecies of the Lord's return are basically fulfilled. Amen. In the year 2000, the Lord may descend with the clouds to take us up into the kingdom of heaven. Amen. Yes, this is so exciting. Оросын холбооны улсын Орос таун мужийн тэнгэр 1989 оны 9-р сарын 15-ны өдөр үүлэн дүрсээр үзэгдсэн энэхүү содон үзэгднийг шин цагийн эрдэмтэд сонирхон судалж олон талын өнцгөөс шинжилэн ухаж олон жилийн хөдөлмөрөөр зориулсны эцэс Ностор Томсын алдарт гэрээн болох 1999 оны 7 дугаар сард дахин заяагдах Чингис хаантай холбооны тайлбарлаж дэлхийн монголчуудын хүчийг зандаж дэлхийн хүн ардыг засан татуулах Чингис хаан тодорхой өдрийг дээд хүчин тохиолон үзүүлсэн мөнх тэнгэрийн савруулах юмнуудыг судалгааны бүтээж байх ажээ.
хаан эцэг өөрийн биеэр дадрах учраас уруудмын өдөртөн тануудан зарлигдсан амаа бохор бодмын онгодоо бохор бодмын удаасар бохор бодмын авгийн тэргөөнөөтэй өрөндөө чон соолохтаа. Үнэхээр Монголын Чингис хааныг дахин заяалгасан тэр үйл явдал 1999 онд болсон байж болох уу гэдгийг одоо жишээлбэл энэ төр чинь яг юу болсон бэ гэдгийг эргээд дахиад харъя гэж байгаа байхгүй юу? Тийм санаа дэвшүүлж байгаа байхгүй юу? 1999 онд 9-р дүрийн богд 60 том хутагт тэрээр Монгол газраа морилон ирж эртний лүндэнгийн дагуу Эрдэнэ 100 хийдэд цагийн хүрдний номлолыг айлдан сойрхожээ. Тэгэхээр энэ эртний лүндэн гэдэг нь ямар учиртай юм те? Цагийн хүрдний номлол гэдэг ямар учиртай? Яагаад монголчууд энэ 9-р богдод ингэж их ач холбогдлог байгаа юм? Гэх мэт энэ зүйлийг нөгөө эрдэмтэд мэргэд мандрал ам нар маань те тодруулаад гаргаад ирэхэд те тэр 99 оны 7 сард нөгөө Монголын Чингис хааныг дахин зайлах тэр үйл явдалд энд болоод өрсөн. Өөрөөр хэлбэл нөгөө паргоныхны хайгаад байгаа юм чинь энд байгаа юм биш үү гэдэг санааг гаргаж ирэх гээд байгаа байхгүй юу? Чингис тодорх нь Монгол мандах гэж баярлах хүн чин үннийг хэлэхэд ховорох юм аа. За бараг л бүгд л Баттулгаас мөнгө авч хуул гэж хардах юм. Үннийг хэлэхэд би танаас нэг л зүйл дээр дэмжлэг авахыг маш их хүсдэг. Тэр нь юу вэ гэвэл энд ийм сайхан эрдмийн харгуй байна. Алийг миний хүүхдүүд үүнийг үзээч хараач, сураач, судлаач гэд өвгдийн өвлүүлсэн өв Монголын хүчрэг хаадын сонгосон зам буддизмаар хүүхдүүдэн явуулмаар байдаг. Гэтэл Бурхны номыг зогсоож өлөөгүй номдох номлогчд маань иймийг яриад сууж ах юм. Хичнээн олон хүүхдүүд лам нэрээр ерөнхий боловсрол завсардж байна. Хичнээн олон хүнээр тоглож байна. Бурхны сургаалыг зогсоож өлөөгүй номлон 5 завгүй ажиллах энэ хүн тэгэхээр таарсан учирсан болгоноороо тоглоод явдаг хэрэггүй. Бурхны номоор аврагдана гэд очихт нь хорлогдоггүй сууж байхын учир юу вэ? Үүнийг та өөрийн эрх мэдлийн хүрээнд асууж тодруулж өгнө үү? Ямар ёс зүйн номлох ёстойг юу номлосноос нийгмийн ёс зүй ингэтлэн шалтгаан онцныг тодруулмаар байх юм. Та энэ улсын төрийн тэргүүний хувьд ард түмнийхээ тархины тэжээлд голлон анхаараач. Ард олны сэтгэлийн жолоо хаашаа чиглэх ёстойг хаашин чиглүүлснээс улс Монгол минь ингэтлэн уруудан тороотоход хүрв. Нийгмийн удирдлага шашин гэдэг. Бас шашин бол ард түмний оюун санааны жолоодлогч гэдэг. Энэ жолоог хэн атгаж, хаашин залууртаж байгааг хянаж шалгах эрх үүрэг төрд яагаад байдаггүй юм бэ? Төрийн тэргүүн улсын эзэнд гэхээр юу хийдэг гэсэн үг вэ? Энэ соён гэгэрүүлээд байгаа нэрээр мухар сүсгээр бариад байгаа энэ нэг аимшигтай аппаратаас л бид нар хариуцлага асуух хэрэгтэй. Энийг хариуцлага асуучих зориг яагаад биднээс гардгүй юм бэ? Энд мэдлэг дутагдаад байгаа бол та нарт намаа уншаад эднээс хариуцлага асуугаад гаач. Ийм л зүйлийг асуугаад л гуйгаад л тэр олон цовруулуудаа хийгээд байгаа байхгүй. Ард түмнийхэн сэтгэлийн жолоог хаашин зал чиглүүлэхэн өөрөө хариуцсан шийдэх жолоодогчийн байр суурин дээр ерөнхийлөгч та залраач. Өмд гутал, мах гурил, жорлон муу усны асуудлаа бусд нь хариуцсан шийдэг. Ямар ч байсан эхний удаад энэ улс хариуцлагатай, жолоодлоготой болсон цагт бусд нь аандаан цагцарна. Монгол улс хаашаа явах ёстой? Ард түмний сэтгэлийн жолоог хаашин залах нь зүйтэй. Та өөрөө хариуцсан шийдэхийн тулд Монгол дэлгэрсэн бүх шашныхын дунд ном аялцаа явуулаач. Тэр дундаас жинхэнэ авралын зам, гэгэрлийн боловсрал аль нь болохыг сонгох боломж нийт ард түмэнд бүрдэнэ. 13 дугаар зуунд хамгийн хүчрэх байх үедээ Монголын эзэн хаад яг ийм халз мэтгэл цэнийг зохион байгуулсан байдаг. Тэгэхдээ хараалын үг хэрэглэх, баламт бүдүүлэг авирлахыг тас хориглож, Эрдэм номын чөлөөт сонголтоор ард түмнээ хангасан байдаг. Тэр дүүхийг та энэ цаг үед давтаж, тийм таатай нөхцөлийг өнөөдөр энэ улс орнд бүрдүүлэх юм бол эртний зүнж мэрэгтийн зөгнөл батлагдаж, энэ цагийн монгорсон олон сая гэгэрлийг олж, энэ үеийн түүхэн баатруудыг тодруулж, түүхэн сурвалж хөдөлсөний минь хэрэг бүтгэн тэрэ. Эзэн хааны маань морь төгшөө амьлуулсан болов. Яг уу Чингис хааныг бол очрван бурхны
дүр гэж ярьдаг. Тэгэхээр очроо бурхан хариулбал сүншгийг нь бол хийлгсэн. Анх ихнээ л ихтэй тэр газрын мазар нэгэл бүгдээс төр түүнийхэн төлөө цоглох өр зүрх нь эрэхгүй эмүүлгийг хийлгдэг аж. Зүрхний хүнд үйлдвэрлэгдэх хайрын эрчим хүчээр зөвхөн сайныг бодож, зөвхөн сайн сайхныг бодсон бодлын эрчим хүчээр Тэнгэртэй холбогдож, бурхадтай учирч, Тэнгэрлэг үйлсэн бүтээдэг ажээ. Хаан төрийн хасвуу тамгыг халтмаагийн баттулга тань ард олон чинь атуулаа. Энэ өдөршин бол буян яриалтай бурхнаа яриасан өлзөтэй өдөр байна. Энэ сайхан өдөр Баттулгын минь Монгол улсын ерөнхийлөгч болсон чимээг сонсоод чин сэтгэлээсээ баярлж байна. За ингээд Монгол соёл мандтугай, Монгол мандтугай, Баттулга мандтугай. Örgüldü